оролцож байгаа гүшүүдтэй баярлаа. За, банк орон дарга гүшүүдээ та бүхэнд энэ өдрийн ямар амгалан ялтгая. Монгол Улс Азийн хөгжлийн банктай хамтран аймаг сумын бүсчилсэн ногоон хөгжлийн өрөнгө оруулалтын хөтөлбөрийг уур амьсгалын ногоон сан Европын өрөнгө оруулалтын банкны хамтын санхүүжилтээр хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. Тус хөтөлбөрийн хүрээнд эдийн засгийн хөгжлийн яамнаас хөдөө аж ахуйн логистик, хангамж нийлүүлэлтийн төв үйлдвэр болон кластерийн зориулалттай байршлуудыг тодорхойлж, мөн Азийн хөгжлийн банкны зүгээс нийгмийн эдийн засаг, байгаль орчин зэрэг шалгуур үзүүлэлтүүдэд үндэслэн тодорхойлсон байршлуудад харьцуулт хийж нийт 15 аймгийн төв болон 34 сумын төвүүдэд хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр сонгосон. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлалаар үндэсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Улсын хурлын 22 оны 36 дугаар тогтоол батлагдсан. За, энэ үрэнд засгийн газарт гол нэрийн 19 төрлийн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг 100% хангаж үүргийг өгөөд байгаа боловч тогтоолыг бүрэн хэрэгжүүлэх санхүүжилтийн хөөсөр хангалтгүй бөгөөд тодорхойгүй байгаа юм а. За, иймд аймаг сумын бүсчилсэн ногоон хөгжлийн өрөнгө оруулалтын хөтөлбөр хэрэгжснээр хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах чиглэлээр хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд тохиромжтой эхний 15 аймгийг сонгож цаашид гол нэрийн 19 нэр төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд шаардлагатай дэд бүтэц санхүүжилтийн хөлсрийг бүрдүүлэх нөхцөл боломж бүрдэх юм а. За, түүнчлэн тус хөтөлбөр хэрэгжснээр шин сэргэлтийн бодлогын 6 хөгжлийн тулгуур болох хот хөдөөгийн сэргэлтийг дэмжих эдийн засгийн нийгмийн хувьд өрсөлдөх чадвартай аймаг сумын төвийг бий болгон мал аж ахуйн өртгийн сүлжээг өргөтгөх ба цаашлаад бүтээгдэхүүний өртгийг бууруулах чиглэлээр хөгжлийн загвар хувьслыг дэмжих чухал үр дүнг бий болгоно. Мөн Монгол Улсын хөгжлийг аймгийн төвүүд рүү чиглүүлэх хотоос хөдөө рүү шилжин явах хөдөлгөөнийг дэмжих ба байгаль орчны эрг үр нөлөөллийн хувьд доктортой өөр амьсгалын өөрчлөлт дасан зогтсон бэлчээрийн менежментийг сайжруулах зорилготой болно. Тус хөтөлбөрийг дараагийн шаттайгаар зохион байгуулж хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. За, үүнд нэгт аймаг болон сумын төвүүдийн дэд бүтцийг хөгжүүлэх, за, үүнд төвлөрсөн дулаан хангамж, ус цайлуулах хоолой, бохир усны хоолой зэрэг аймаг сумын дэд бүтцийн дутагдлыг шийдвэрлэхэд 395 орчим 7 сая төгрөг доллар, за, хоёрт нэмэн үртэг шингэсэн хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг дэмжихийн зэрэгцээ бэлчээрийн доротлыг арилгах зорилгоор малчтын бэлчээрлэх дадлыг сайжруулах сүргийн бүтцийг чанаржуулах 9.2 сая доллар, гуравт агробизнес эрхлэгчдэд тулгардаг санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэх үүднээс зах зээлээс баг хүүтэй нөхцөл сайтай үлдсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа ихтэй зээлийг жижиг дунд үйлдвэрлэгчдэд хүргэх бизнес эрхлэгчдэд зээл тамрагдах боломжийг нэмэгдүүлнэ 114.6 сая доллар. За, дөрөвт тус хөтөлбөрийн үр дүнг баталгах хэрэгжилтийг хангах хөтөлбөрт оролцогчдын чадварыг сайжруулах зорилгоор хөтөлбөрийн бүрэлдэхүүн хэсгийн хэрэгжилтэд шаардлагатай төлөвлөгөө арга хэрэгслийг нэвтрүүлэх хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн паркинг менежменттэй холбоотой төр өвчлөлийн түншлэлийн зохицуултыг судлах зэрэг болно. За, санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 3 транш бүхий үр дүнд байгаагүй өндөр дүн бүхий буцалтгүй тусламж болон хөнгөлөлттэй зээлүүд олгохдохоор байгаа юм а. Тухайлбал нийтдээ 78 сая долларын буцалтгүй тусламжийг Азийн хөгжлийн банк, за, уур амьсгалын ногоон сан 45 сая доллар, Европ өрөнгө оруулалтын банк 30 сая долллуудаас хуваарлахаар мэдэгдээд байна. За, цаашид ерөнхий хэлэлцээрийг яаралтай байгуулснаар батлуулснаар уур амьсгалын ногоон сангаас олох 40 сая ам долларын буцалтгүй тусламжийн хөлсөрийг хадгалах, за, мөн нэг тэргуунд авч хэрэглэх боломж нэгднэ. За, түүнчлэн уур амьсгалын ногоон сангаас авч буй зээл нь тэг хувийн хүүтэй 10 жилийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөж 40 жил иргэн төлөгдөх нөхцөлтэй. Мөн Азийн хөгжлийн банкнаас авч буй зээл нь 2 хувийн хүүтэй 5 жил үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөж 25 жилийн иргэн төлөх нөхцөлтэй бөгөөд Европын өрөнгө оруулалтын банкнаас авч буй зээл нь тогтмол 292 хувийн хүүтэй 5 жил үндсэн төлбөрөөс 25 жилийн иргэн төлөх нөхцөлтэй зээл болно. Тус санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг байгуулснаар Монгол улс нь хөтөлбөрийн санхүүжилтийг заавал авч ашиглах үүр хүлээхгүй бөгөөд хөтөлбөрийн их үсвэрийг тухайн олон улсын байгууллагууд Монгол улсад олгохоор хуваарлалтын хадгалж байгаа хэлбэр болно. За, түүнчлэн хөтөлбөрийн хэрэгжилтийн явцад Монгол улс санхүүжилт төсөх хууль зүйн үүр хүлээхгүй ба зээлийн гэрээ байгуулагдаагүй тохиолдолд хөтөлбөрийн хүрээнд үлсийн их үсвэрийг цуслах бүрэн эрхтэй юм а. За, улсын их хурлын чуулганы дэгийн тухай хууль, олон улсын гэрээний тухай хууль болон холбогдох хуулийн дагуу тус хөтөлбөрийн хэлэлцээрийг улсын хурлын эдийн засаг төсөв болон аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороодор хэлэлцсэн дэмжигсний дараа санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрт гарын үсэг зурах эрх олох ерөнхий сайдын захирамжаас сангийн сайд миний хэлэлцээрийн төсөлд гарын үсэг зурах эрх үүснээ.
За энхүү гариус зурсан ерөнхий хэлцээрийг олон улсын гэрээний дагуу 812 цасны дагуу улсын хурлаар одоо заавал сойрхон батлуулах буюу одоо эргэж улсын хуралд одоо танилцуулна гэсэн үг. За санхүүжилт ерөнхий хэлцээрт хэрхнээх асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгнө үү анхаарал тавьсанд баярлалаа.